Оңдарды намаз қассын. Шейтінгі күлде жауда. Оңдарды намаз моңғылысы емкес айтып, жарғылтылға ем. Ерді нұқты етіп сөйтш. Мата дөргімдер жаған бәр. Егеді ото, емкес айтып мердепсін. Ерді нұқты оғылды жетч бас. Ерілтсия гэж өнгейж болсын. За, ерді нұқтыд хэлх зүйд байну. Ото яйж ажлий гэж болсын. Төлбүлж оға зүйл юу. Ерүн яг зүйр хэнсгэм ахасад байдал жаху. Бодит байдал ахлэд. Жахан чанг ахлэд энэ юу нь сүйс. Бодит байдал ахлэд талухаал хан дээр нь сүйр хэдж. Яг юу дээр хэдж. Яг ямар байдал. Энгээр талухаал. Талухаал хан дараагаа байдал. Юу нас ахлэд бол. Ерөнхий ерөнхий сайд дээр томилогдвол эхний үйлчлэл засгийн газрын бүрэлдэхүүнээ зөвшөөрч ярилцдаг. Энэ дээр бодож байгаа нь юу вэ? За, Монгол Ардын намын хөтөлбөр ард түмнээс дэмжлэг авсан зүйлийн нэг бол мэрэгжлийн засгийн газар гэдэг дээ. Дэмжлэг авсан байгаа гэж ойлгож байгаа. Мэрэгжлийн гэдгийг яг юу гэж ойлгож байна? За, мэрэгжлийн засгийн газар гэдэг нь тухайн салбартаа бас тодорхой хэмжээнд ажиллаж байгаа. Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүнээр давхар ажиллахыг өөрөвлөх биш. Ер нь нөгөө бид нар яриад Монгол Ардын намын бүлэг дээр ер нь намуу зөвшөлтэй ерөөдөө ойлголцсон байсан хууль байгаа шүү дээ. Тэгээд бүр ярьж ярьж уг нь бол би бол ерөнхий сайдаас бусад засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх шаардлагагүй юм байсуултаа байдаг. Тэгээд өмнө нэг их хурлаар ороод дэмжигдээгүй болсон. Тэгээд хуулийг батлуулахын тулд мэдээж их хурлд байгаа намуутаа зөвшөлтэй. Тэгээд гол ойлголцол бол за дундыг олё. Үндсэн чиглэлийн одоо яамдын сайдуд бол засгийн газрын гишүүн байж болох юм аа гэж нэг тохирсон. Би бол тэр зарчмыг тавхан бол хатуу баримтлана. Баримтлана гэж одоо ингэж ярьсан гэж ойлгож байгаа зүгээр. Тэр нь зарим нь үндсэн чиглэлийн яамд байхгүй. Тэг, үндсэн чиглэлийн яам, байгаль орчин, хувь, сангийн яам. Гадаа тарилцаа тий. Гадаа тарилцаа. Тэгвэл хэрэг эрхлэх бол тустай байж болох юм биш үү? Тий. За ингээ ер нь миний барьж байгаа бодлого бол нэгэнт ард түмний одоо шийдвэр гараад энэ сонголт хийгдсэн учраас энэ улсын их хурл засгийн газрын одоо ажлыг хурдан эхлүүлэхэд нь бас дэмжлэг үзүүлж явсан ийм бодолтой байгаа. Тэгэхээр нэрэгжлийн засгийн газар гэдгийн цаан зүгээр миний бодож байгаа юм бол одоо өнөөдөр бид нар энэ олон засгийн газар байгуулад явж байхад ард иргэдийн зүгээс ч улс төрийн намууд ч яг мэрэгжлийн гэдгийн цаа нь баг нэгдмэл ойлголттой боллоо доо. Тэр нь юу гэхээр тавигдж байгаа тухайн салбарт тавигдж байгаа шаардлагыг хангахуйц хангаж ажиллах одоо хүн тэр шаардлагад нийцсэн. Тэгэхээр тэр бол их өндөр шаардлага тавиад байгаа шүү. Ёс зүйтэй байх ёстой, хариуцсан ажлаа сайн хийж чаддаг байх ёстой, хуулийг одоо хэрэгжүүлдэг байх ёстой, тавигдсан үүрэг даалгавар тэр бодлогыг хэрэгжүүлэх чадвартай байх ёстой гэж. Дараа нь бол мэдээж хуулиар одоо тодорхой стандартууд байгаа. Тэр стандартуудыг хангах гэдгийг их сайн аргагүй зүгээр байна. А зөвхөн хоёрт нь миний бодож байгаа юм бол за улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх гэдэг дээр ер нь бид нар ярьсаар байгаа ерөнхий зөвшөөрчтэй ойлголцолд хүрж гэнэ гэж ойлгож байгаа.
Тийм учраас өнөөгийн их хурлын бүрэлдэхүүний хувьд бас онцлог байна. Яг одоо 65 гишүүн, 76 гишүүнээс 65 гишүүнтэй байна гэдэг бол өнөөгийн одоо эрх барьж бодлого тодорхойлж байгаа улс төрийн хүчин илүү хяналт хэрэгтэй байна. Ялангуяа засгийн газар. Тийм учраас засгийн газрын гишүүд нь улсын их хурлаас ангид байх нь бол тэр хяналтыг хэрэгжүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Ойрхон судалтаа байхад бас сөрөг хүчин одоо илүү нөлөөтэй ажиллах хяналтаа хийгээд явдаг байсан. Тэгэхээр энэ хариуцлах хяналтын юм бол маш их болж байгаа. За дээрэс нь та бүхний хэлж байгаагаар хийх ажил бол маш их байна. Яаралтай шийдвэрлэх ажлууд байна. Тийм учраас их хурлын гишүүн, засгийн газрын гишүүнгээ давхардуулаад тэр ажлыг хийх боломжгүй. Их хурлдч маш их ажил байна, засгийн газарч маш их ажил байна. Тэгэхээр хариуцсан ажиллаа үр дүндээ сайн хийхс нэг ийм зүйл баг шүү. За гурав дахь нэг юм бол өөрөө одоо ингэ нэр дэвшиж байгаа. Тэгэл их хурлаар батлагдсан юм бол би нэлээ азтай ерөнхий сайд байх нь шаардж байгаа. Ягаад тэгж юм хэ? Одоо энэ Ази Европын дээд түвшний уулзалт ингээд эхэлж байна. Одоо ер нь үргэлжлээд явж байгаа. Дээд түвшний уулзалтын одоо зочд маань ер нь наашаага ирж байгаа. Тэгэхээр тэнд маш олон ерөнхий сайд ирж. Тэгэхээр одоо хоёр хөршийн маань ерөнхий сайд ирнэ. Засгийн газрын тэргүүн ирнэ. За ер нь бараг 20-од орны ерөнхий сайд ирж байгаа бах шүү. Тэгэхээр тэр хүмүүстэй гар бариад танилцаад ажиллаа эхэлнэ гэдэг бол ялангуяа хамтын ажиллагаан дээр бол би тийм сайн зүйл гэж бодож байна. Наадам өнгөрөөл одоо хэрвээ ерөнхий сайд дээр томилогдвол одоо битэрийн ажил бол ерөөсөө үүрээр эхлээл 7 цагт эхлээл шөнө дүн дуусгаар байна. Би л ихэд нэг өдөр 20 хэдэн одоо ерөнхийлөгч ерөнхий сайд хүлээж авах юм одоо юутай байна. Тэгээ маш олон өндөр дээд зочид ирж байгаа. Европын холбооны удирдлага бас ерөнхий сайд гэж үздэг, ерөнхийлөгч гэж үздэг тэр хүмүүс ирж байна. А бүр одоо Япон улсын зүгээс яг өөрсдийнхөө юугаар нэг хаантай орон учраас төрийн тэргүүний төвшөнд айлчлалыг хүлээж авах гэдэг Монгол аль хэдийн адилхан байдаг. Нөгөө Абэ ерөнхий сайдыг хүлээж авах үйлчлэх гэдэг бүх ажил над дээр байна. Иймэрхүү зүйлүүд байна. Гэхдээ Абэ ерөнхий сайд бол дахин шинээр томлогдсон ерөнхий сайдтай уулзах байх. Иймэрхүү байдлаар бид нарт маш их ажил байна. А нөгөө талаас энэ бол асар их боломж. Бас уулзаад ялангуяа манай хоёрын хөшийн ерөнхий сайд бусад одоо улсуудтай уулзаад за ийм асуудлууд байгаа. Энэ дээр бид анхаарч ажиллана. Энэ нь бодлого үргэлжлэнэ. Дахиж уулзъя гэдэг ингээд бол их сайн болчих болоо гэж бодож байна. Зүгээр хэлэх гис нэг 2-3 зүйлийг нэмээд хэлчихье гэж ингэж бодлоо. Нэгдүгээр олон ажхуй нэгжүүд нөгөө ажил хийлэгдсэн, ажлынх нь мөнгийг өгөөгүй гэдэг гомдол их гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр би одоо өмнө ерөнхий сайд хэлжсэн одоо ерөнхий сайд дээр томлогдвол бас хэлж байгаа юм. Ер нь тэр ажлын мөнгийг тэр ажхуй нэгжүүд нь тэр одоо хүмүүс нь олох хэвдлэг чухал байна. Нөгөө хүмүүнийг одоо ажилдаа байлгая гэдэг зорилгыг сая өөрөө хамгийн түрүү хэлж байгаа. Тийм учраас хүмүүс бол нэг тийм халамж нэхэхээсээ илүү ажил, бид нарт ажил хэрэгтэй байна, ажлын байр хэрэгтэй байна, ажиллаа хий. Тэгээд болж өгвөл бидний орлого нэмэгддэг ийм л нөхцөл байвал зүгээр байна. Ажлаа хийх юм бол тэр хүмүүсийн орлого, ажхуй нэгжч бай ажлагчдын орлого нэмэгдэнэ гэж ингэж харж байгаа. Тэгэхээр энэ чиглэл нь их зөв юм уу гэж харж байна. Нэг хөгжлийн бэрхшээлтэй нэг иргэн буян жаргалын болроо гэдэг нэг иргэн нүүр нам дээр нэг бичлэг тавьсан юм шаарсан уу? Хараагүй тий. Би сая харлаа. Үнэхээр одоо тэр иргэн юу гэж хэлж байгаа нөхөр хөгжлийн бэрхшээлтэй иргэн. Одоо аль алиных нь хөтөлбөрт байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажлын байраар хангахад анхаарна гэж. Бид нар бол хүнлэг байх хэрэгтэй. Тэгээд манай хууль байгаа 25 хүн ажилуулж байгаа ажхуй нэгж байгууллагад заавал нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллах ёстой гэж. Тэгэхээр ажилуулах тэр шаардлага тавь нөгөө талаас нь тийм байгууллагыг дэмжиж бай гэдэг тийм санааг тэр эмхтэй хэлж юм л да. Энэ дээр их анхаарах хэрэгтэй. Одоо ер нь төр засаг гэдэг нөгөө уус ажилуулдаг асуудал. Тий, байгаа асуудал. А дээр нь дэмжлэг үзүүлэх бид нар хяналтаа шаардлага тавьмаар юм байна. Одоо ер нь би нэг зүйлийг уриалмаар байгаа. Би тэр одоо болроогийн хэлж байгаа тэр санааг бол үнэхээр дэмжиж. Байгууллага хүн ажилчтай тоолоод 25 байх юм бол 25 хүн тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн авч ажилуулах. Энэ чиглэлд орох хэрэгтэй. Ховын хэвшил улсын одоо газар бүгдээр энэ бол нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлага шүү. Бид нар ингэж хүндлүүгээ хандсан, хүндээ юм сэтгэлтэй хандах ёстой гэдгийг энд хэлэх гисэн. Хоёр дахь нэг юм бол за бидний хамтын амжилт орны орн нутгийн хөгжлийн сан гэж. Орн нутгийн хөгжлийн сангийн мөнгө ирдгүү, мөнгө нь жил бүхэн буураад байгаа. Хэдүүлээ нэг стандарт тавиад нэг шалгуур тогтоогоод өмнөх жилээс орн нутгийн хөгжлийн сангийн сан хөгжлийн багасгадгүй байх явдал бол маш чухал. Энэ бол орон нутгад ажлын байр болдог, бий болдог, орон нутгийн хүмүүс ажилтаа болдог, орон нутгийн одоо нөгөө
сум суурин газрууд өөрийнхөө өнгө төрхийг засдаг хүмүүс ажилладаг хамгийн чухал асуудлаа. Би бол энэнийг байнга шаардаж тавьж ажиллана. Тэнд байгаа нөгөө нэг хүн ам гэдэг нэг томьёолол байгаа. Тэрнийг ер нь хүн амаа нэлен барих чиглэл рүү хуулийн төсөл оруулсан байгаа. Энэ дээр бол засгийн газар ингээд хамтраад ажиллаж байгаа. Бас нэг сүүлийн үед нэг маргаан гараад байгаа энэ Эрдэнэ төвлөртэй холбоотой маргаан гараад байгаа. Тэгэхээр энэ засгийн газар ер нь их хурл энэ асуудлыг би нээлттэй одоо авч ярилцах байхаа гэж ингэж үзэж байгаа. За юу ч гэсэн Монголынхоо тогоонд ороод ирсэн, Монголдо хүрээд ирсэн. Одоо үйл явц нь юу болсын? Цаашдаа яаж одоо явах хэвтэй? Яаж авч явах вэ гэдгийг бол яг улсын эрх ашигт нийцүүлээд нээлттэй байдлаар хуулинд нийцүүлж энэ асуудлыг бол ингээд ярилцаж шийдэх байхаа гэж бодож байгаа. Ер нь тэнд ажиллаж байгаа нэг ч хүний эрх ашиг хохирох эсгүй. Бас үүгээр дамжуулаад янз бүрийн улс төр хийх гэх тэрнийг өөртөө наах гэсэн ийм улсууд гүйлдээд байна л да. Тийм учраас тэр одоо үйлдвэрт ажиллаж байгаа улсын эдийн засгийн олон жил авч явсан тэр хот Эрдэнтийн хүмүүст хэлэхэд тэнд байгаа иргэдийн, тэнд байгаа ажилчдын эрх ашиг бол хохирох эсгүй. Энэ дээр Монгол улсын их хурл засгийн газар дээр нь ерөнхийлөгч анхаарч ажилнаа. Үйлдвэрийн хэвийн үйл ажиллагаа цаашаа үргэлжлэх ёстой гэдгийг бол хэлэх нь зөв гэж бодож байгаа шүү. Тэгэхээр энэ дээр лав нэг эхний одоо ойрхон ерөнхий сайдын анхаарах ёстой ажил бол энэ байх шиг байна. Тэгээд хамгийн гол хэлэх гэсэн юм зүгээр саяны сонгуулиас чарсан бид нар ер нь сургамж авах хэрэгтэй. Ер нь одоо бол ард түмэн энэ мэдээллийн хэрэгсэл за энэ нийтийн сүлжээгээр дамжуулаад эрх баригчдын алхам бүрийг харж тэгэл эхнээсээ л одоо та бүхэн бол зүгээр л ил зүгээр шилэн дээгүүр алхаж яваа юм шиг л харагдчих. Тэгэхээр буруу хийсэн алхам бүр чин ард түмний ой санамжинд үлдэн шүү. Нэг саран дээр гიშгсэн мөр арилдгүү гэдэг шиг тэр бол ард түмний ой санамжаас арилгахгүй. Зарим нэг сургамжийг харж байхад ер нь эхний нэг хоёр жилдээ л буруу үйл ажиллагаа явуулаад нөгөө нэг намынхаа улсууд нөгөө одоо фракц хамтарч ажилладаг иргэн тойрон тойрон хүрээлэгчтэй татаал ах дүүгээ татаал төрөл садна татаал гэрээхна татаал одоо төрийн албанд нэг юм ёс зүйгүй байдаг нэг юм зогсоомор. Бусад оронд бол ерөнхий сайд ажиллаа эхлэхдээ төрийн албаны ёс зүйн дүрмийг батлаад гарын үсэг зуруулаад эхлүүлдэг. Шинээр ажилд орж байгаа улсууд нь гарын үсэг зураад тэгэл тэр ёс зүй нэг л буруу алхам хийсэн бол шууд ажиллаас нь дурчилдаг. Уу ингэж нэг эргэн тойрон төрийн албанд орсон хүн баяждаг, иддэг, уудаг гэдэг нэг ийм муухай юмыг бол алга болгомоор. Тэр бол хэрвээ ийм л алхам эхнээсээ л харагдах юм бол ерөөсөө нэг хоёр жилийн дотор энэ ард түмний өгсөн ихтгэл бол зүгээр нэг одоо нэг татсан солон борооны дараа солон шиг арилээд алга болно шүү. Тэгэхээр ингээд нэг хоёр жилийн дотор ард түмнийхээ ихтгэлийг алдаад сүрүүлээд ингээд дуусгдсан байдаг. Зарим хүмүүс бодлоо ерөөсөө сонгуулиар л хүмүүс сонголтоо хийж яах гэж тэгдэггүй маа. Ерөөсөө ард түмний тэр алдагдсан ихтгэл тэр юм бол хадгалагдаад байж идэг. Тэр нь харин зузаараад байж идэх юм шүү. Тийм учраас эн дээр онцгой анхаараараа би их хурлын нээлтэн дээр нэг юм хэлсэн. Эрх баригчд өөрчлөгдөж гэн гэхдээ асуудал үлдсэн шүү. Тийм биз дээ асуудал үлдсэн. Тэгэхээр тэр асуудлыг авч шийдэж явах хамгийн гол одоо албан тушаалтан бол Монгол улсын ерөнхий сайд юм аа. Эн дээр л одоо онцгой анхаарч ажиллах хэрэгтэй болох нэ. За ингээд сая би авлаа. Одоо ингээд судална. Их хурл маань би бол одоо ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. За маргааш эн ажлын өдөр дуусаад наадмын одоо урт амралт эхлэх юм байна. Тэгээ ер нь маргааштай ерөнхий сайдыг их хурл руу оруулж батлуулъя гэсэн. Батлуулах одоо сандыг оруулъя гэсэн юм бодолтой байна. Энэ дээр их хурлын зүгээс одоо нааштай амтах байхаа гэж ингэж найдаж байгаа. Тэгээ наадмын дараачийн нэгдүгээр өдөр нь 18-нд таарч байна. Ер нь тэгээд 18, 19 гээд 20 гээд ерөнхийдөө засгийн газрын бүтц бүрэлдэхүүнээ зөвшөөрөх ажил руугаа ерөнхий сайд бол идэвхтэй орох байх. Энэ наадмын хугацаанд ассем наадам гэж ажиллаад тэгээ хажуугаар нь бүтц бүрэлдэхүүнийхээ асуудалтай онцгой анхаараараа гэдгийг хэлий. Одоо ер нь нэг сайд дарга нар болох гэсэн ийш тийшээ яамд руу утасцсан би очно одоо варгал төрүүлээ тамгаа авчих гэсэн тийм дуртай улс маш их байна шүү. Тэд нарыг жаахан хазаарлаж ажиллах хэрэгтэй. Ер нь нэг байга байрндаа ялангуяа төрийн тэнд ажиллаж байгаа мэрэгжлийн албан тушаалтнуудыг тогтвортой ажилуулах гэж эхний шаардлага тэгэд тавигдаж эхэлнэ. Тэгэхээр энэ ажлыг эхний өдрөөс сая миний хэлсэн зүйлүүдтэй бас анхаарч ажиллаарай гэдгийг ерөнхий сайд нэг дэвшиж байгаа. Жаргал тулгын Эрдэнэ хотод хэлийа. Тэгээд маргааш их биер нь оруулж их хурл руу оруулах юм шийдэл гаргая гэж ингэж л бодож байна. За одоо. За одоо. Ер нь одоо л
хамгийн одоо толгондоод байгаа асуудал юу гэвэл насантай холбоотой асуудал. Энэ бол Монгол Улсын гадаад нэг юм би. Тийм. Тэгэхээр тийм учраас энэ дээр бол би бас ганцхан одоо байгаа юм. Өнөөдөр чинь би магаш хэрэгсэл тамжилтлаа тийм. Нөгөө бүр гүйцэтгэх салбартай ажиллана. Тийм. Энэ салбартаа би бас мөр хүмүүс ажиллая гэж бодож байгаа. Тэр ирж байгаа асуудлын хувьд бол мэдээж Монгол Улстай арьс хамтын ажиллагааны хүрээнд одоо усан асуудлууд юм. Ер нь хотын дарагдаж бас уулзч хэлсэн байгаа хотын шинээр томлогдсон даргад тэгээд хэлж байгаа. АСМ-ийн хувьд бол нэг юм бүр бид нар онцгой талархал илэрхийлж өгч байна. Одоо сайхан билэг ерөнхий сайдын засгийн газрын бэлтгэлийн хандлагад маш их ажилласан. Бараг 7 хоногт 2-3 удаа хуралдаж ирсэн. Одоо бол ерөнхий сайдаар томлогдвол ерөөсөө дараачийн явах маршрут бол АСМ-ийн тэр одоо газруудаар явж үзэх хэрэгтэй. Тэр одоо замаар нь явж үзээд болох одоо тэр арга хэмжээнүүд болох газрууд нь бэлтгэлийн үзээд өөрөө мэдрэх хэрэгтэй багхгүй. Маш их ажил хийгдсэн. Маш олон байгууллагад асар олон хөрөнгө оруулалт хийгдсэн. За улс орнууд тусалж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ бол маш чухал ажил. Би одоо 2004 онд ерөнхий сайдаар томилогдоод 2 сар үр гүйцэтгэх сайдвартай ажилласан байдаг. Тэр үед одоо Монгол Ардын Хувьсгалт намын үр гүйцэтгэх сайдвартай маш сайн ажилладаг. Хуучин одоо ажиллаж байгаа сайдвуудтай хийх ажлыг хийлээ. Бас нэг хийж болохгүй зүйлүүд байдаг л да. Одоо хүн амьтны солигч юм уу тийм ээ. Босод одоо зүйлүүд дээр хяналттай байх зүйлийг хийгээд яг үүргөөгөөд ажиллахад бол их сайн ажилддаг шүү. Тийм учраас одоо бид нар чинь нэг л их оронтой нэг л засгийн газартаа ус учраас энэ тэр намын энэ намын гэхгүй одоогийн байгаа сайдвуудтай үүргээ сайн гүйцэтгэл. Тэгээд би хэлж байгаа яг гараад дараачийн хүн чинь ирээд хамгаа өгөө та хаалгаар гарсныхаа дараа би ажиллаа өгч дээ гэж бод. Түүнээс өмнө одоо би ажиллаа өгөх гэж нэгэх гэж нэг буруу зүрх алхам битгий хийгээрээ. Энэ бол төрд нэг тийм сайн уламжил үлдэмээр байна. Тэгээ яг хийж байгаа ажил бүх тэр архив бүх юма шилжүүлж өгөх хэрэгтэй. Нэг хуудас цаасч дутаахгүй байх хэрэгтэй шүү дээ. За манад яг энэ ажил явьж байгаа, энэ болж байгаа, энэ болохгүй байна гэдэг. Ингээд одоо хийгээсээ энэ ажил шилжүүлж өгдөг одоо энэ юмыг бид нэр их зөв сайхан хиймээр байна. Тэгээд энэ дээр бас та бүхэн бол сайн одоо жишээ үзүүлж ажиллах байхаа л гэж юм байна. Угасаа студент тасралтгүй байх зарчим бол энэ дээр үйлчлэл ингээд явна. Тийм. Ойрд нэг аюултай юм бол энэ цаг агаарын байдал нэлээд хүндрэлтэй. Би олон улсын цаг агаарын тэр юунаас харахад ер нь цаг агаарын ердийн бос үзэгдэлгээд манай одоо зүүн талаар орж ирж байгаа тэр асар их халалт. Тэр халалтыг дагсан янз бүрийн аадар хүчтэй одоо ийм цаг агаарын тийм одоо хүндрэлтэй байдлыг үүсэх магадлал бас их байгаа. Тийм учраас онцгой байдал ерөнхий сайдгээд ажил дээр л одоо онцгой анхаарч ажиллах хэрэгтэй болж байна. Шөнө утсцсан чил утсаа авдаг, хүн дуудсан чил одоо босдог л ийм ажил шүү дээ. Одоо бүхэл одоо 24 цагт энэ Монгол улсын төлөө одоо сэтгэлээ чилээж ажиллаа хийж явах бол ийм л ажиллаа гэдгийг одоо хэлье. За их баярлалаа хэллий. Одоо бидний уулзтын хэрэгцээсэн юм шүү дээ. За ингээд дахин одоо дараагийн баяр. Энэ өсөлтийн зураг авах гэж байна.